цаашдаа хэдий хугацаанд нийгэм ямар байдлаар өөрчлөгдөх вэ гэдэг прогноз хийх оролдож байна. Энэ өөрөө хэцүү шинжилгээ учраас Монголд хөгжөөгүй учраас шинжилгээыг хөгжүүлэх хэрэгтэй. За 10 жилийн дараа, 20 жилийн дараа, 30 жилийн дараа гадаад орчин ямар болоод тэрэн дотор Монгол яаж зохицож амьдрах вэ гэсэн асуудал ярьж байгаа. Одоо мэдээллийн харилцаа их хөгжсөн учраас бид нар бол яг дэлхийтэйгээ адилхан ажиллах тийм боломжийг бүрдүүлээд өгч байна. Нэг тал бол их сайн боломжтой байна. Энийг одоо ашиглаж чадсан улс орн хөгжөөд байна. Тэр зөвхөн хүнтэй, олон хүнтэй, баян ядуугаас үл шалтгаалan хөгжих боломж байна гэдэг. Тийм болохоор монголчууд бас энэ дэлхийн хөгжлөөс хоцрохгүйгээр тэр ирээдүйтэй болох гэж байгаа мэдлэгийн салбар дээр ажиллах хэрэгтэй. Юу дутагдаад байна вэ? Одоо өнөөдөр ч юмрөөсөө чигдэл болгоны эрдэмт цуглаж байгаа. Тэгээд бүгдээрээ одоо юу ярьж ийнэ гэхээр ерөөсөө тогтолцоо. Бүх юм системтэй, бүх юм нарийн тогтолцоотой. Энэ тогтолцоонууд өөрийн гэсэн бүрдүүлбэрүүдтэй. Тэр бүрдүүлбэрийг яг байх газар нь тавихгүй бол тэр систем чинь өөрөө эвдрээд тэгээд сүрдэг. Тэгэхээр энэ бол Монголын нийгэм гэдэг бол бас нэг систем.